Eggs руу очоод тэгээд random нэг egg гаргаж ирнэ. Энэ баг egg бичлэгний хадаа үзнэ. Please, oh, giant амж яднаа. Hell no, bro. Нэг босч та. Агуу. Зогссон. Тэгэхээр энэ Red Giant Ant-ыг авчи. Тэгэхээр Red Panda бол нэлээд дажгүй pet байгаа. Тэгээд одоо сүүлийн одоо шатцгаая. Please, би харахгүй. Би харахгүй. Унсан уу? Fuck! Motherfucking caterpillar. Новш. За, тэгээд нүүн junk bot-ны giveaway яасан бэ гэж асууж байгаа хүмүүст яасан байгаа шүү guys. Нөгөө нэг миний одоо нэс ингээд нам би одоо ингээд арай их subscribe хийсэн хүмүүстэй болж эхэлж байна. Тэгээ дээрэс нь арай тийм дажгүй YouTube болж эхэлж байгаа шүү дээ. Тийм болохоор яг одоо нас эхлээд миний giveaway хийж байгаа хүмүүс яг ингээд би giveaway хийхэд яг 10-аас дээш хүн орж ирж тэр giveaway явна шүү guys. Yes. Тийм болохоор yeah. Тэгээд junk bot-ны giveaway одоо явсаар л байгаа. Тэгээд giveaway-д яаж оролцох вэ гэхээр нэгдүгээр like дараад, хоёрдугаар subscribe дараад, гуравдугаарт comment section username бичээрэй. Тэгээд азтай нэг хүн ясгах yeah, тэгээд одоо тэгээд бичлэгээ дууссан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд yeah. Тэгээд бичлэгээсээ гарахаас өмнө like болон subscribe дараарай. Тэгээ дараад гараарай. Тэгээд random guy байсаа. Тэгээд bye bye.